Төрсөн жилийн төөрөг. 1. Хулган жилтний төөрөг. Түгээмэл шинж. Хулган жил төрсөн аливаа хүн ажилсаг эд юмс олох хураа хүсэл их, хураа хоромтлуулах авьяастай. Өг олон, өглөг хомс, үйлдэх бүтээх нь ариун боловч өөрт хийгээд бусдад тус бага. Жаргал удаан дэлгэр бус, зоох зүдрэх түлхүү, өөр хилэнгэн өдөөх айлхан сочоох дайсан олон болоо. Аан бүл олон, тэсвэр төвчээр сул, нэг байрандаа удаан тогтун байж үл чадах. Үйлс бүтээхдээ өдөр шорой шөнийн цагийг эрхэмлэнэ. Өрөөл бусдын эд юмсыг эзэн зөвшөөрөх эсхийг үл хэрэгсэн дур зоргоороо авах, эдлэх ааш зантай. Хулган жил төрсөн эр эм хүмүүний төөрөг ийхүү түгээмэл ерөнхий шинжтэй боловч жилийн өг мах бодороо тус бүр ялгагдах өвөрмөц онцлог бий. Тодорхой шинж. Хөх модон хулган жил төрсөн хүний амин мах бодон ус, биеийн мах бодон далайн дундах төмөр, эрхний болон хэмрийн мах бодон мод, сүлдний мах бодон төмөр болоо. Санаа сэтгэл уужим, төв шудраг, ухаан хурц, уртлах үйл давьяастай, ам хэл хөдөлгөөн түргэн, гар уран, арга залих, эд хөрөнгө дунд лусын өвчин хорлол нүүрлэж болзошгүй. 60 наснда галын аюул ослоос сэргийлэх учиртай. Нас сүүдэр 75 хүрнэ, 3-5 хүүхдийн заяатай. Насан туршид тохиолдох элдв барцад 7 баруун зөв хийгээд төмөр ээл муутай. Улаан буюу гал хулган жилтний амин мах бодон ус, биеийн мах бодон хадны хонгилын ус, эрхний мах бодон гал, хэмрийн мах бодон мод, сүлдний мах бодон төмөр болоо. Зан ааш түргэн, эдэх өмсгөн нэлбэг, хүү олонтой, балчир насандаа зовох боловч нас бий хүрээд жаргах заяаны үүд нэгдэнэ. Сэтгэл уймран элдвийг бодомтгой, эд мөнгөн шуналтай, бусдын гмийг хэлэхтэй мэргэн, амтан алах, өрөөлийн эд юмыг нууж авах, эдлэх дуртай. Насны доод хэмжээ 65. Тохиолдох барцад 5, уул хаднаас унаж бэртгэн хялбар, лусад үргэл үргэж дахиж явбал сайн. Бэлгэцийн болон зүрх мэдрэлийн өвчнөөс сэрэмжлэх учиртай. Үг олон боловч эрхэлсэн ажил үйлсээ эцэст нь хүргэх туйлбар сул. Гал хулган жилтэд хойд зүг хийгээд ус ээл муутай. Шороо хулган жилтний амин мах бодон ус, биеийн мах бодон захилгааны гал, эрхний мах бодон шороо, хэмрийн мах бодон мод, сүлдний мах бодон төмөр болоо. Санаж сэтгэхэн түргэн бэлгийн тоолын 5 ба 10 дугаар сар төрсөн бол зан ааш номхон, архи дарсан дуртай болж болзошгүй. Насан туршдаа аливаа ад дэгрээс сэрэмжилж бурхан тэнгэрийг дээдлэн шүтэж явбал сайн. Шорон хулган жилтний бие намхан, ан амтан агнах авлах дуртай. Ааш авир шудрах, санаа сэтгэл уймарсан үедээ галзуу согтуу мэт тавтар муутай боловч ам зөвлөн. Хүссэн дурсланаа заавал гүйцэлдүүлэхийг хичээнэ. Ходоо дотрын болон бадган өвчин тусах нь олон, хутга мэсний аюул ослоос ямагт сэрэмжилбэл зохино. Насны доод хэмжээ 68, тохиолдох барцад 7, үр хүүхэд зүүн зүг хийгээд мод ээл муутай. Цагаан хулган жилтний цагаан буюу төмөр хулган жилтний амин мах бодон ус, биеийн мах бодон хэрмийн дээрх шороо, эрхний мах бодон төмөр, хэмрийн мах бодон мод, сүлдний мах бодон төмөр болоо. Санаж сэтгэхэн түргэн хувьсамтгай, алдар хүнд олох зам мөр сайн, нас урт хүү чухаг. Төмөр хулган жилтний бие лагшин том, эргэтэн бүрэн тодорхой, хэрүүл тэмцэлд дуртай, сайн муу элдвэх сэтгэлдээ хадгаламтгай, сэжиг ихтэй, аливаа бүхэнд оролцох хүсэлтэй, дайсан нэгчийн хорлол бага, эдийн гарц элбэг, өрөөл бусдад тус дэм үзүүлэмтгэй өөрт тус бага. Насны доод хэмжээ 57, тохиолдох барцад 6, өр хүүхэд 5-6. Галын аюул ослоос ямагт сэрэмжилбэл зохих, гал ба өмнө зүгт ээл муутай. 5. Усан буюу хар хулган жилтний амин мах бодон ус, биеийн мах бодон мод, эрхний мах бодон ус, хэмрийн мах бодон
мод сүлдний махбод нь төмөр болой. Буян их зан аш шударга боловч сэтгэлдээ атаа хор агуулмтгай. 6 дугаар сар төрсөн бол буян заяа маш сайн. Усан хулгайн жилдэн ихэвчлэн дүлгөөн зөөлөн сэтгэлтэй ухаан бодол авахор нас сүдэр 72 хүрнэ. Тохиолдох барцад 7, хүүхэд 2-5, хүү олон. Эд хөрөнгийн гарц гарамтгай хүсэлт ачаал их, хулгайн зурам зэрэг амьтанд хайртай, өрөөлийн хуурамч зам башир аргад дургүй. Эд хогшлоо цаг үргэлж хайрлаж хямгадна. Зүүн зүгээс мод огтлохыг цээрлэх газар л усын хордлоос ямагт болгоомжлох учиртай. Шороо хийгээд баруун урд зүг ээл муутай. 2. Үхэр жилтний түүрэг. Үхэр жил төрсөн аливаа хүн амар тайван байх дуртай, хэвтэж, суух, тухлах, залхуурах нь их, хийж бүтээхдээ түргэн шаламгай бос, харин санаа зориг шулуудан ямар нэг юм хийж эхэлбэл махран хичээж чанар сайтай бүтээн. Элдв гаж буруу явдал хэрэгт орооцолдох, өдөх, сэдэх дургүй, ааш зан тохир дуртай, уужуу тайван сэтгэлтэй. Өвчин зовлон тохиолдох нь бага, идэр шигтэй, ходоо дотор сайтай, уур хилэнгийнхаа уршихаар буруудвал засал авах нь хялбар бус. Үг нь хүнд хатуу, тэсвэр төвчээр ихтэй. Үхэр жилтэй хүмүүс ийхүү түгээмэл ерөнхий шинжтэй боловч төрсөн жилийн үг махбодоос шалтгаалan тус бүртээ өвөрмөц төөрхтэй боллоо. Модон үхэр жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь далайн дундах төмөр, эрхний махбод нь мод, хиймрийн махбод нь ус, сүлний махбод нь гал болоо. Санаа сайхан, сэтгэл уужим, төв шударга, нас сүүдэр 60 зэрэгцэх үеэс галын аюул ослоос болгоомжилж явах учиртай. Модон үхэр жилтэн шөнийн нойрих, сэтгэл шударга, төвшин, харамж, нямбай, эд хөрөнг хуримтлуулах нь их, нөхөрлөхсдөө ач тус их, оршуулгын газраас бузардах нь хялбар, газар л усын эзний хорлолд өртөмтгий учир чулуун модоор оролдохдоо болгоомжлох нь зүй. Насны доод хэмжээ 60, тохиолдох зэтгэр 6, төмөр хийгээд баруун зүг ээл муутай. 2 дугаарт гал үхэр жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь хадны хонглын усан, эрхний махбод нь гал, хиймрийн махбод нь ус, сүлдний махбод нь гал болоо. Ааш занд хүргэн идэх хөмсгөн нэлбэг, хүү олонтой, болчир насандаа зов зүдрэх боловч нас бий гүцээд жаргах заяа буй. Гал үхэр жилтний бие том, нойр их, ухаан бүрхэг, нүдний хараа муу, эд хөрөнг элбэгтэй. Насны доод хэмжээ 71, тохиолдох барцад 8, хот хүрээний газраас хордлолтой, хүлэглэх унаа хөсөг ариун, хүү охин 2-ын заяатай. Бадган өвчнөөс сэрэмжилж хойд зүг ба ус ээл муутай тул ямагт болгоомжлох учиртай. Шороон үхэржилт суусан хүн амин махбод нь шороо, биеийн махбод нь захилгааны гал, эрхний махбод нь шороо, хиймрийн махбод нь ус, сүлдний махбод нь гал болоо. Санаа бодол түргэн бэлгийн тоолын 5 ба 10 дугаар сар төрсөн бол номхон дүлгөөн ааш зантай, архин донтож дороотхоос ямагт болгоомжлох учиртай. Шороон үхэр жилтний бие лагшин хүнд лагс, омог их, сэтгэл сэвтэн гэмшин зовирлох нь элбэг. Эд хөрөнг элбэг бус, сэтгэл хатуу, догшин зантай, өрөөл бустай ам зүрхтүүдийн уур хилэн бадарна. Насны доод хэмжээ 50, тохиолдох барцад 7, үр хүүхэд цөөн, газар л усын хорлоос болгоомжилж уул ус шүтэн дэшиж дээдэлж явбал сайн. Зүүн зүг ба мод ээл муутай. Төмөр үхэр жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь хэрмийн дээрх шороо, эрхний махбод нь төмөр, хиймрийн махбод нь ус, сүлдний махбод нь гал. Нас урт алдар нэр сайн, санаа сэтгэл хуйсамтгай. Төмөр үхэр жилтний бие хөнгөн, олон зүйлийн урилах авьяас бэлэгтэй. Хийж бүтээх нь сайн, аливаа юмны утга учирыг сайн ухаж мэднэ. Өвчин зовлон дайсны хорлол бага, нойр их, хойрог, нөхөд хийгээд эзэн дээдэст хүндтэй, тэднийг баясгана. Газар л усны эзэн, лусын хорлолд өртөмтгий учир уул ус дахиж явбал сайн. Насны доод хэмжээ 55, тохиолдох барцад 7, үр хүүхэд 2,
хүү чухаг, догшин авраа төвчин хэрүүл маргаанаас болгоомжлбол зохилтой. Уурт зүг ба гал ээл муутан. Харагчин буюу усан үхэржилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь мод, эрхний махбод нь ус, хиймрийн махбод нь мөн ус, цүлдний махбод нь гал болой. Үр ач олонтой буян хишиг ариун, голч шудраг ааштай, сэтгэлдээ атааждуу бөхшүүлэмтгай. 6 дугаар сар төрсөн бол заяа тавилан ааш зам маш сайн. Усан үхэржилтэн альвааг хийж бүтэхдээ муу, нойрох, хойрог, үг яриа хатуу ширэн, бусдын үг сонсох нь муу, үзэж харсан юмдаа шунах, авах, эзэмдэх дуртай. Бусдын үйл хэрэгт ам хэлээрээ тус хүрэх гэж оролддог. Санаж зорьсон амлснаа туйлбартай биелүүлж эцэст нь хүргэдэг. Оршуулгын газраас хорлолтой. Насны хэмжээ 81, тохиолдох барцад 4, үр хүүхдийн заяа 3 болой. Баруун урд зүг ба шороо ээл муутай тул сэрэмжлэх учиртай. Бар жилтний түүрэг, түгээмэл шинж. Бар жилт төрсөн хүн аливаа хүн баатарлаг зоригтой, сэтгэл хатуу, омог их, өөрөөсөө илүү хүн үгүй хэмээн бодомтгой. Явдал мөр замраагүй, бүдүүн хадуун ааштай, үг хатуу, чадал тэнхээ их. Олон юм санал сэдэв бүтээж чадна. Худалдаа наймаа хийх, тоглож наадах, мэрэглэх дуртай. Их мэдрэмтгий өвчин зовлон тусах нь бага. Ходоо дотор эргэтэн сайн, маханд дуртай. Их төлөв, ганцаардмал. Бар жилтний түгээмэл шинж ийм боловч төрсөн жилийн өнгө 5 махбодын шинж чанараараа түүрэг нь дараах ялгаатай байдаг байна. Гал бах махбод. Гал бар жилтний амин махбод нь мод, биеийн махбод нь хөөргийн доторх гал, эрхний махбод мөн гал, хиймрийн махбод нь төмөр, сүлжний махбод нь ус болой. Санах сэтгэхэн түргэн ах дүүдээ найрсаг, нас үрт, нэр алдар олох тавилантай, хүү төрөлбөл сайн. Гал бар жилтэй хүний бие лагшин хөдөр, нүд дүгрэгдүү, өөр омог их, үйл хэрэг нь өөртөө тус бага, нөхөртөө халтай, муу үйлийнхээ урд өөрөө ч хорлогдно. Өрөөл бусдаа эв эвдэрч модолцвол хонзон санамтгай. Өвчин зовлон ээрэмтгий, сүжиг бишрэл асаргүй, элдв саваагүй зүйл дуртай, ухаан бүрхэг, нас 79 хүрнэ. Тохиолдох барцад 5, гал бар жилтэй эр хүн 2, эхнэр 4, эр хүн 2 эхнэр, 4 хүүхдийн заяатай. Эрдэмтэн хүмүүний язгууртай, мясны хийгээд яар шарахны өвчинд өртгөн хямд. Лусын хорлол, шар, бадган, өвчин зовлонгоос ямагт сэрэмжлэх учиртай. Хойд зүг хийгээд ус ээл муутай. 2 дугаарт шороо бар жилтний амин махбод нь мод, биеийн махбод нь хотны дээрх шороо, эрхний махбод нь мөн шороо, хиймрийн махбод нь төмөр, сүлжний махбод нь ус болой. Мал хөрөнгө элбэг, ядуу зүдүүхэнд өглөг өгөх дуртай, эхэс дээдэс хайрлагдаж сайн сайхан аж төрнө. Шороон бар жилтний бие лагшин бадруун, идэх уухтаа ховдог, зарим нь худал хэлэх, эд хөрөнгөнд шунах гэмтэй боловч дүн нуруу сайтай, дайсны хорлолд өртөмтгий. Нас 72 хүрнэ. Тохиолдох барцад 7, хүүхдийн заяа 2, газар лусын хорлол нүүрлэх тул газар усны эздийг аргадаж саан энгийн хийгээд битэг усан хаван өвчнөөс сэрэмжилж явбал зохино. Зүүн зүг хийгээд мод ээл муутай. Төмөр бар жилтний амин хийгээд биеийн махбод нь мод, эрхний махбод нь төмөр, хиймрийн махбод нь мөн төмөр, сүлжний махбод нь ус болой. Цагаан бар жилтэй эр эм хүмүүн цөм сайн заяатай, үр хүүхэд олон, нас урт, ажил төрөл элбэг сайн, бага насандаа зовлон эдлэвч нас бит хүрсэн хойноо жаргана. Төмөр бар жилтэй эр хүмүүний бие сайхан, ан амтан алах хийгээд мах архинд дуртай, уур омог их, догшин зан арын шинтэй, үг хатуу, эд хөрөнгө элбэг боловч батгүй. Насны доод хэмжээ 60, тохиолдох барцад 5, үр хүүхэд 2-оос 4, мэсийн аюул гэнтийн ослоос ямагт болгоомжилж явбал зохино. Урд зүг хийгээд гал ээл муутай. Хар буюу усан бар жилтний амин махбод нь мод,
биеийн мах бодин төмөр, эрхний мах бодин ус, хиймрийн мах бодин төмөр, сүлжний мах бодин ус болоо. Санаа сэтгэл хатуу чанга буян хишиг их уран гар цэцэн ухаантай. Усан барж илний биеийн галбар ив хав муутай, харин явдал үйлдэл сайхан. Нүдээр үзснээ ярих дуртай, элдвийг бодож сэтгэх боловч сэтгэлийн гимих. Зүрүүд гүжүү зантай, бусдын үг сонсон дагах нь бэрх. Хэл яраа цагаан сайхан боловч сэтгэлийн үг хар. Дур тачаал их, эр хүүстэй бол бусдын эмийг өмүүлж эхнэр хүүхдээс салахаас ч буцахгүй. Нас 71 хүрнэ, хүүхэд цөөнтэй. Буян хишиг дороотхоос болгоомжилж буян үйлдвэл сайн. Баруун урт зүг хийгээд шороо ээл муутай. Хөх буюу модон барж илтний амин мах бодин мод, биеийн мах бодин их хурын ус. Эрхний мах бодин мод, хиймрийн мах бодин төмөр, сүлжний мах бодин ус болоо. Санаа сэтгэл уужим буян хишиг ихтэй. Модон барж илтэн эд хөрөнгө элбэг өөрийн юмд ариг гамтай, харин бусдын эд юмыг үл хайрлана. Шүн явах дуртай, хулган тайртай. Нүдний өнгө шаравтар, тэмцэлдэх зориг сэтгэл уур хилэн их, хэрүүл сүргэлдүүн дуртай. Насны доод хэмжээ 66, тохиолдох барцад 5, хүүхэд 3, өвчлөх нь бага, өвдөөс усан хаван, хүл гарын шарах, хатаг зэрэг дүртэн. Хутга мэсний аюул оршуулгын газрын бузар, газар усны эзний хорлолоос сэрэмжлэх учиртай. Баруун зүг хийгээд төмөр ээл муутай. Туулай жилтний түгээмэл шинж. Туулай жилд төрсөн хүн явдал хөдөлгөөн ихтэй, бусдад энэрэнгүй зөөлөн өрөв сэтгэлээр хандан туслана. Эд юмар дунд зэрэг боловч түүнийгээ хадгалан хамгаалах хайрлах дуртай. Худалдаа наймаа тоглоом наадам зэрэгт хөдөлгөөнтэй үлд дадамгай. Жаргал цэнгэл хөөцөлдөх дуртай, хоолунд баг хэрэглэнэ. Ходоо дотор сайн, хүнд итгэмтгий, бусдаа уулзан учирмагц, альва бүхнээ дэлгэн хэлж сэтгэл амарна. Их аймтгай, зочимтгой, бусдын эд юмыг дур зоргоор авч хэрэглэх дуртай. Цус шар хөлсөн өвчин тусамтгай зэрэг ерөнхий шинжтэй боловч төрсөн жилийн өнгө мах бодороо тус бүр өвөрмөц төөрхтэй. Улаагчин буюу гал туулайжилт төрсөн хүмүүс. Туулайжилтны амин мах бодин мод, биеийн мах бодин хөөргийн доторх гал, эрхний болон хиймрийн мах бодин гал, сүлжний мах бодин ус болоо. Нэр алтар олно. Санаа түргэн, ухаан цэцэн, ах дүүдээ найрсаг, нас урт, насны доод хэмжээ 75, тохиолдох барцад 7 болно. Гал туулайжилтан уран гартай, эд хөрөнгө бүрэн төгс. Эр хүүстэн болбоос хүнд илгэмсэх сайн, хөдөлгөөн сэтгэлийн гимхтэй. Хүний үг зөвлөгөө авахтаа муу, худал хилэмтгий. Хүний гмийг мэдэрч өрөөл бусдад ярих нь их. Өөрийгөө магтах дуртай. Дээдсийг үл хүндлэнэ. Газар лусын хорлолт өртөмтгий, усан хаван, сэрүүн өвчин, зүрхний хий, мэдрэлийн өвчнөөс сэргийлэх учиртай. Хойд зүг хийгээд ус ээл муутай. Шаргачин буюу шороо туулайжилтны амин мах бодин мод, биеийн мах бодин хотын дээрх шороо, эрхний мах бодин мөн шороо, хиймрийн мах бодин гал, сүлжний мах бодин ус болоо. Мал хөрөнгө эд юмс элбэг, ядуу зүдүүхэнд өглөг өгөх дуртай, эхэс дээдэст хайрлагдаж явна. Шороон туулайжилтны үг олон, ухаан их, эрдэм сурахтаа сайн, эр хүн болбоос бусдын их нартай самуурах дуртай. Насны доод хэмжээ 50, тохиолдох барцад 6, хүүхэд 100, эд хөрөнгө хомсдуу, хүний мод дуртай, ураг садан байвч тус болох нь өчүүхэн, гутрах гуйнах явдал олонтой. Хаан язгуур лусын зүгээс хорлолтой. Яар хүйтэн уушигны архаг өвчнөөс сэргэмжилж, лус хийгээд уул усны эзнийг аргадаж дахиж явбал сайн. Зүүн зүг хийгээд мод ээл муутай болохыг анхаарч явах учиртай. Цагаагчин төмөр туулайжилтны амин мах бодин мод, биеийн мах бодин мөн мод, эрхний мах бодин төмөр, хиймрийн мах бодин гал, сүлжний мах бодин ус болоо. Цагаагчин төмөр туулайжилтээр эм хүний аль нь ч заяа буян сайн.
үр ач олон нас урт эд хөрөнгө элбэг. Багтаа зов бол нас бид хүрсэн хойноо жаргана. Сэтгэл уужим, уян зөөлөн, хүмүүсийг энэргэж өглөгч, ажил үйлд хичээнгүй, ухаан хурц, гэр орондоо элдв хорлолтой, насны доод хэмжээ 61. Тохиолдох барцад 5, хүүхэд 5-ын заяатай. Гал ус газар л усын эзний хорлол, бөөрийн өвчнөөс сэрэмжлэх нь зүй. Уурд зүг хийгээд гал ээл муутай тул болгоомжвол илүүдэх. Харагчин буюу усан туйлаа жилтний амин махбод нь мод, биеийн махбод нь төмөр, эрхтний махбод нь ус, хиймрийн махбод нь гал, сүлтний махбод нь ус болой. Ил житлний сэтгэл хатуу буян хишиг их уран гартай, цэцэн ухаантай хүн болох заяа буй. Усан туйлаа жилтэн альва хүмүүнд туусдын мэгтэй, хорлол бага, нөхөр олон, худалдаа арилжаанд сайн, нойр их, мартамтгай, эцэгхээсээ эд юмс авах дуртай, уул хаданд явж байна хэмээн зүүдэлх нь их. Санаж зорьсон амлснаасаа няцах буцах нь элбэг. Харамч зантай ноён хүнээс эд юм авах, оршуулгын газар очвол хорлол зэтгэртэй. Насны доод хэмжээ 72, хүүхэд 100, өвчин бага, уул усны эзнийг аргадаж явбал сайн. Баруун урд зүг хийгээд шороо ээл муутай. Хөхөгчин буюу модон туйлаа жилтний амин махбод нь мод, биеийн махбод нь их нуурын ус, эрхтний махбод нь мод, хиймрийн махбод нь гар, сүлтний махбод нь ус болой. Санаа сэтгэл уужим, үр ач олон, буян хишиг ариун, бусдад өглөг өгөх дуртай, арга башир их, эрх үстэй болбоос эмэгтэй хүнд хайр халамжтай, тэдэнтэй цэнгэн зугаацах хүсэлтэй, төрөл төрөстөө баясгана. Тоглоом наадам дуртай, дээдсийн хэрэгэм тушаалтныг доош буулгах, өөрөө ахиж дэвших хүсэлтэй. Альва бүхнэрээ бусдаас илүү явахыг хичээнэ. Насны доод хэмжээ 67, тохиолдох барцад 6, үр хүүхдийн заяа 5. Өвчин хийгээ дайсны аюул зэтгэрэхтэй. Ямаа альчгийг дагдаг сэрээг хэмээх донгоос хорлогдож болзошгүй. Ил учраас хариулах хатуу тайрн уушиж явбал сайн. Баруун зүг хийгээд төмөр ээл муутай. Луу жилтний төөрөг. Луу жил төрсөн хүн чадал тэнхээ их боловч түүнийгээ хэрэглэх арга ухаан мөхөс. Эр хүн боловч гүдэс шудраг бус. Үс хонзон өөрлөж ховж ивд орооцломтгой. Хичээл сурлага ажил үйл нь муу. Үйлдэж бүтээж буй зүйлээ гүйцээх туйлбаргүй. Хатуу бэрхтэн тулгарах үед шантрамтгай. Залхуу хориг цагаан сэтгэлтэй. Үг олон өөрөө ярамтгай мөртлөө бусдын үг сонсох дургүй. Сонсовч ойшоохгүй өнгөрөх нь олон. Эрүүл мэнд сайн, өвдгөл хүндэрч зовно. Луу жил төрсөн хүмүүсийн түгээмэл шинж ийм боловч жилийн өг махбодороо тус бүр онцлогтой болно. Шороо луу жилтэн. Шороо луу жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь их ой мод, эрхтний махбод нь шороо, хиймрийн махбод нь мод, сүлтний махбод нь гал болой. Шороо луу жилтэн төв гол сэтгэлтэй бусад хүмүүс таалагдана. Бурхан тэнгэр сүсэглэж буян үйлдэл нас урт болж удаан жаргана. Харин хэлний гэмих алдас болох үг хэлэх нь элбэг, ажил үйлсэн зүтгэл дутуу, хойс сууж доош малтамтгай, дур тачаал их, архинд дуртай. Үнэхүү хичээвэл итгэх бишрэх сэтгэл төгөлдөр бөгөөд эрдэмтэн хүний язгууртай. Сэтгэл хөдлөн догтломтгай арга башир их, өвчин зовлон хийгээд хүндлэнгийн хорлол 100, насны доод хэмжээ 55, тохиолдох элдв барцад 6, үр хүүхэд 5-аас 7, залуу насандаа эд хогшлоор элбэг явна. Зүүн зүг хийгээд мод ээл муутай. 2. Цагаан буюу төмөр туйлаа жилтэн. Төмөр луу жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь гэгээн зулын төмөр, эрхтний махбод нь төмөр, хиймрийн махбод нь мод, сүлтний махбод нь гал болой. Ухаан цэцэн цэлмэг, идэх өмсөх нь элбэг, явдал мөр ихтэй, бие лагц омог хүч их, өгөөлөх ярихтаа мэргэн, буйны үйлд хойрог, өрөөл босдож хэрүүн, гурилан хушуутай, ам зөөлөн боловч сэтгэл хатуу,
царилан зүрхтэй, идэх уух хийгээд нүглийн үлд дуртай, эдийн гар зэгтэй, бусдын мод дуртай, нас сүүдэр ир хүрнэ. Тохиолдох барцад 3, үрийн заяа 1-5, хий шар улсан хийгээд сэтгэл мэдрэлийн өвчнөөс сэрэмжлэх учиртай. Урт зүг хийгээд гал ээл муутай. Усан луу жилтэн. Усан луу жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь их далайн ус, эрхний махбод нь мөн ус, хиймрийн махбод нь мод, сүлдний махбод нь гал болой. Ааш зан төлөв шудраг заяа буян ихтэй, зүрүү дараншинтай, бидээ гөвдрүү тавгар олонтой, орон гэрээ солимтгой. Усан луу жилтэн ихэвчлэн тоглоом наадамд дуртай, үг яриа олонтой, хань ижлийн заяа ороо бусгай. Өөрийн болоод үр хөхтийн эдийн заяа хомс, ураг садан олон, өвчин зовлонд учрах нь хэлбэр. Насны доод хэмжээ 62, тохиолдох барцад тэг, үр хөхтийн заяа 1-5, эд хөрөнгө хураах боловч эцэстээ үгүйрнэ. Баруун урд зүг хийгээд шороо ээл муутай. Модон луу жил. Модон луу жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь зулын гал, эрхний махбод нь мод, хиймрийн махбод нь мөн мод, сүлдний махбод нь гал болой. Эрэм хэн боловч цог золбоотой гэгээн ухаантай, нас урт буян хишиг ариун, өөрийн санаж сэдснээ хийж бүтээх нь туйлбартай сайн, мэргэн уян өгтэй, нөхөртөө тустай, эдлэх зовлон баг, эд юмс элбэг, эрх мэдэл ихтэй, өрөөл бустай атаархан тэмцэл тэмтгий, орон герт нь хүн цугларх нь элбэг, насны доод хэмжээ 66, тохиолдох барцад 6, үр хөхөд 100. Булаг шандын газрын хорлол зэтгэртэй, уул ус дахиж явбал сайн. Баруун зүг хийгээд төмөр ээл муутай. Гал луу жилтэн. Гал луу жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь хумхын доторх шороо, эрхний махбод нь гал, хиймрийн махбод нь мод, сүлдний махбод нь гал болой. Ухаан санаа тод, бие том, ам бүлийнхнийхээ иргэшээлдээ байлгаж, төрөл садандаа элэгсэг найртай боловч хэрүүл маргаан үүсгэх дуртай. Эд хөрөнгө хуримтлуулах авах идлэх дуртай боловч буурах уруутах нь хямд. Гал луу жилтэн хулгайн хийгээд дайсны хорлол ихтэй, эд хөрөнгө нь тэрэнгийн хорлолтой учирч болцошгүй. Насны хэмжээ 71, тохиолдох барцад 7, үр хөхтийн заяа 2, хий шар өвчнөөс сэрэмжлэх учиртай. Хойд зүг хийгээд ус ээл муутай. Могоо жилтний түүрэг. Могоо жилтний түгээмэл шинж. Могоо жилт төрсөн хүн зан ааш ширүүн, уур түргэн, өөрийн үндсийг өөрөө хөнөөж уур хилэндээ өөрөө орлогдож болзошгүй. Атаа тэмцэл ихтэй, бусдын хорлолыг мэдрэхэн сул, санаа муу, хэл ам ихтэй, уруудаж буруутвал сэхэх нь хэлбэргүй. Бусдад сайн муу санаа өөрлөвл мартахгүй боловч ухаалаг, шудраг, ан нөхдөө элдв босромгоос хамгаалж, зовж зүудрэхийн цагт хайж хөсөрдүүлэхгүй. Могоо жилтний түгээмэл шинж ийм боловч жилийн өнгө махбодороо тус бүртээ онцлогтой болно. Гал могоо жилтний амин махбод нь гал, биеийн махбод нь хумхын доторх шороо, эрхний махбод нь гал, хиймрийн махбод нь ус, сүлдний махбод нь мод болой. Балчир бага насандаа аж төрөл дэгэн догонтой боловч өтлөх насандаа нэр алдар олох нигууртай. Бие тойрон өвчин бага, нөхөр эхнэр олон, эд хөрөнгө элбэгжүү, хүмүүст хүндлүүлнэ. Урлан бүтээх авьяастай, эрдэмт ном шавнтуаас мэргэн, нас сүүдэр 71 хүрнэ. Тохиолдох барцад 7, үр хөхтийн заяа 2, эцэг эхийн оршуулгын газар очих болон дахиад нохой авч дэжээвээс хорлол буйн зэрэгцээ газар л усын хорлолд өртөж болзошгүй тул газар усны эздийг аргадах хутга мэсний аюулаас сэрэмжлэх учиртай. Хойд зүг хийгээд ус ээл муутай. Шороо могоо жилтэн.
Шороо могоожилтны амин махбод нь шороо, биеийн махбод нь их ой мод, эрэгтний махбод нь шороо, хиймрийн махбод нь ус, сүлжний махбод нь мод болоо. Сэтгэл нь төв шударга, өрөөл бусдын талархал таашаал хүлээн авах. Бурхан Тэнгэрт сүсэглэж ном тарин уншваас нас урт эд хөрөнгө аривжина. Дайсны хорлол их. Өөрөө ч дайсанд аюул учруулна. Хишиг буян асаргүй, үл сэрэмжлэлбээс эдийн гарц их. Залуу насандаа мод ус онгон газрын эзний зүгээс хорлогдох гэмбүй. Шороо могоожилтан омог их. Би сэтгэл бараан, хэрв цагаан цайлган бол тачаах хүсэл, атаа тэмцэл их. Хилэнцэн нөхөрт дотно хутга мэсний аюул нүрлэнэ. Хэвтэгтэй хилэн байнга хөдөлж байна. Нас өдөр 70-с хүрнэ. Тохиолдох барцад дөрөв өөр хүүхдийн заяа тэг. Боом хийгээд яр өвчнөөс сэрэмжлэх учиртай. Зүүн зүг болон мод ээл муутай. Төмөр могоожил. Төмөр могоожилтны амин махбод нь гал, биеийн махбод нь гэгэн зулын төмөр, хиймрийн махбод нь ус, эрэгтний махбод нь төмөр, сүлжний махбод нь мод болоо. Эдэх өмсгөн нэлбэг, явдал хөдөлгөөн их ухаандцсан, урлах үйлдэхэд авьяастай. Бусдын гэмиг ярих, өрөөлийн үг олж харах дуртай. Дээрэм хулгай, дайсны хорлол олонтой, нөхрийн мос муу, бусадтай авиларч муудалцваас хагцаж холцох нь хямд. Эд хөрөнгөө өрөмтгий эцэг ихтэйгээ ойр дут явж хань туршиг болно. Бусдын үгэнд оромтгой. Төмөр муугаажилтан эцэг эхийн оршуулгын газраас хорлолтой. Ханиад томуу хүрэх бид яар шарах гарах нь хялбар. Дайсны хорлол хараал зүхрлийн уушгаар хүн дээр өвчлөх, сэтгэлийн муу оёг өвчин тусах зэргээс сэрэмжилж явах учиртай. Урт зүг хийгээд гал ээл муутай. Харахчин буюу ус могоожилтны амин махбод нь гал, биеийн махбод нь далайн ус, бэлэг эрэгтний махбод нь ус, хиймрийн махбод нь мөн ус, сүлжний махбод нь мод болоо. Төв шудрах сэтгэлтэй, буян хишиг ихтэй, зүрүүд зантай, уур хилэн их, бусдын эдэж шунах, ховж хөөцөлдөх, бодол санснаа нууцлах гэмтэй. Насны доод хэмжээ 68, тохиолдох барцад 4, өөр хүүхэд 100, хад чулуу модтой газрын эзний хорлолтой. Хий шар өвчнөөс сэргэмжлэх учиртай. Баруун урд зүг хийгээд шороо ээл муутай. Хөхөгчин буюу модон могоожил. Модон могоожилтны амин махбод нь гал, биеийн махбод нь зулын гал, эрэгтний махбод нь мод, хиймрийн махбод нь ус, сүлжний махбод нь мод болоо. Буян хишиг их, нас урт, нуруу өндөр, сэтгэл хөнгөн, дээд зүүлэн, доод чирүүн дээрэнгүй. Хүсэж зорсон үлээ чармай шамдаж бүтээн. Сэтгэл санаа уймран, элдвэн юм бодомтгой. Алдаа амдалтай гэмших нь баг, харь амаа хичээх дуртай. Модон могоожилтан эд хөрөнгө идэх өмсөх хэлбэг, нас өдөр 77 хүрнэ. Тохиолдох барцад 4, хүүхэд 100, баруун зүг хийгээд төмөр ээл муутай. Морьжилтан. Морьжилт төрсөн хүн адуу малт хайртай, явдал хөдөлгөөн түргэн, хичээл зүтгэл их, өдөр шөнийн жаргал их, өөрийн ашиг тусыг огоорч бусдад дэм буян үйлдэл хийхийг хичээнэ. Ажил үйлсэд хичээнгүй, үг хатуу, нойр баг, сэхэд сэргэх доройдох нь хялбар, элдв муу ил хэрэгт уруу татагдах нь хямд. Хүний үг зөвлөгөөн сонсох нь муу зэрэг ерөнхий шинжтэй. Гэвч төрсөн жилийн өнгө махбодороо тус бүр өвөрмөц төөрөхтэй болно. Тодорхой шинж. Төмөр морьжил. Цагаан төмөр морьжилтны амин махбод нь гал, биеийн махбод нь замын хавирганы шороо, эрэгтний махбод нь төмөр, хиймрийн махбод нь төмөр, сүлжний махбод нь мод болоо. Бэлгийн улирлын цагаан сар төрсөн бол нас урт, балчир бага насандаа зов зүдрөвч хожим жаргана. Эцэг ихтэй илгэмсүү бас хань ижилтэй хайр халамжтай, бусдын гэмийг илчилж өөрийн гэмийг нуумтгай. Олонтой нийлж наргих, дарвих дуртай. Төмөр морин жилтний насны доод хэмжээ 57, тохиолдох барцад 9, өөр хүүхдийн заяа 4, эдийн гарц учрамтгай, өвчин тусвал идэх нь удаан, газар усны эздийн хорлол, хий өвчин сэрүүнээс ямагт болгоомжлох нь зүй. Урд зүг хийгээд гал ээл муутай.
Усан морин жил. Хар усан морин жилтний амин махбод нь гал, биеийн махбод нь убаа мод, эрхний махбод нь ус, хий морин махбод нь төмөр, сүүлний махбод нь мод болой. Бурхан Тэнгэр шүтэн сүсэглэж явбал сайн. Сэтгэл зөөлөн айдуу бэлдууч зантай. Бусдын гмийг ярах дургүй. Ухаан их, урлах уйлд авьяастай. Ажил явдал туйлбаргүй тул эхэлсэн үлээ эцэст хүргэж дуусгах нь ховор. Арга башир төдгүй, өрөөл бусдын иргэшээлд үл орно. Өөрийн дур зургаар байхыг эрхэмлэнэ. Нас 77 хүрнэ, тохиолдох барцад 8, үр хүүхдийн заяа 3-4, эд хөрөнгө 10, газар лусын эзэн хэрүүлийн хорлолоос болж зүрхний өвчин тусаж болзошгүй. Мөн эдийн гарц их, газар нуслын усны эзэн лус савдгийн хорлолоос сэрэмжилж явах учиртай. Баруун урд зүг хийгээд шороо ээл муутай. Модон морин жил. Хөх модон морин жилтний амин махбод нь гал, биеийн махбод нь хонхойн доторх төмөр, эрхний махбод нь мод, хиймрийн махбод нь төмөр, сүлжний махбод нь мод болой. Санаа сэтгэл уужим, идэх өмсгөн элбэг, бурхан зүсэглэн шүтвэл нас урт болж аж төрөл нэн сайн болно. Элдвийг санаж сэтгэн хийж эхлэх боловч эцэст нь үл хөргөн умардах учир тэр нь дарамт болно. Модон морин жил. Модон морин жилтэй арга башир уур хилэн их, анд нөхөр хийгээд хань нөхрөө эвөөцүүлж тавыг алдуулах боловч тэднийг баясгах үйл олныг бүтээн. Сүсэг бишрэл энэрэнгүй сэтгэл төдийгүй, зүхэх хөнөөх үйл дуртай. Хаан язгуур ад хийгээд газар орны эзний хорлол их. Насны доод хэмжээ 60, хүүхэд 100, тохиолдох барцад 3, хий бадган өвчнөөс сэргэмжлэх учиртай. Баруун зүг хийгээд төмөр ээл муутай. Гал морин жил. Улаан гал морин жилтний амин махбод нь гал, биеийн махбод нь их мөрний ус, эрхний махбод нь гал, хиймрийн махбод нь төмөр, сүлжний махбод нь мод болой. Уур уцаар догшин авиртай, ухаан бодол мөчөд хөнгөмсөг, ам бардам маргаан тэмцэл дуртай. Харин адуу нохойд энэрэнгүй, нөхөр болоод ан нөхрийн ажил үйлд зүтгэлтэй сайн. Эр хүн бол боос эхнэр олонтой, эд хөрөнгө нь батгүй. Нас өдөр 78 хүрнэ, тохиолдох барцад 7, үр хүүхдийн заяа 2, ад цэцэгрийн хорлоос болж уушигны хатгалгаа халуурах өвчин тусгаас сэрэмжилбэл зохино. Гал моринжил төрсөн эмэгтэй хүний зан ааш төдгүй, уур уцаар их, амжиргаа үйлсийн бүтээмж тэгс сайнгүй, бурхан Тэнгэрийг шүтэн залбирч хүсэглэж явбал сайн. Хойд зүг хийгээд ус ээл муутай. Шороо буюу шар морин жилтний амин махбод нь гал, биеийн махбод нь огторгуйн гал, эрхний махбод нь шороо, хиймрийн махбод нь төмөр, сүлжний махбод нь мод болой. Шар морин жилтний идэх өмсгөн элбэг боловч буян хишгэн буурах, өөдлөх уруутах нь хялбар, үг хэл үнэмшил сул, ажил үйлсийн бүтээмж сайнгүй. Тэнгэр газрын эзний хэлэн альбанч дүрийн хорлолоос сэрэмжилж уул ус, тэнгэр тахих, ном тарин бясалган үлдэж явбал сайн. Насны доод хэмжээ 75, тохиолдох барцад 7, үр хүүхдийн заяа 2, зүүн зүг хийгээд мод ээл муутай. Хонь жилтний түүрэг. Хонь жилд төрсөн хүн нас урт, үг дуу 100, нойр их, амттан эдийн ундаа урлах үйлд сонирхолтой. Бусдад тус хүрэхийг хичээж хор хүрэхийг төвчнө. Тэрчлэн ураг садандаа илгэмсэг инэрлтэй. Хонин жил төрсөн хүн өөрийн хийж байгаа ажил үйлийнхээ ач үүрийг урдаас мэдрэн ухаарах нь төдгүй. Өрөөл бусад хүмүүн юу гэхийг үл харгалзан өөрийн сансан хүсэн зүйлээ бүтээхийн төлөө зүтгэмтгий. Хонин жилтэн санаа сэтгэл сайхан, жарахыг хүсэх боловч залхууран хоригших нь түлхүү. Ажил үйл бусдыг удирдах авьяас арга чадал бага. Түгээмэл ийм төөрөг шинжтэй боловч төрсөн жилийн өнгө махбодоор тус бүртээ өвөрмөц онцлогтой бүлгүү. Төмөр хонь жил. Цагаагчин төмөр хонь жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь замын хажуугийн шороо, эрхний махбод нь төмөр, хиймрийн махбод нь гал, сүлжний махбод нь гал болой.
Бие бэлдар тэгс сайхан, эргэтэн бүрэн, зам байдал дүлгүүн, ухаан бодол ингүүн, уур уцаар бага. Харин өглөө ярамтгай. Дайсан хийгээд улаан албаны хорлол, нүд өвчлөхөөс болгоомжулж, газар ус мод, ургаа малд хайр гамтай хандаж явбал сайн. Галын аюул хийгээд намрын улиралд уушиг, үе мөчний өвчнөөс сэрэмжлэх учиртай. Насны доод хэмжээ 81, тохиолдох барцад 4, өөр хүүхэд 100, гал ба өмнө зүг ээл муутай. Усан хонин жил. Харагчин усан хонин жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь убаа мод, эрхний махбод нь ус, хиймрийн махбод нь гал, сүлжний махбод нь гал болоо. Эд хөрөнгө идэх өмсөх нь элбэг боловч хишиг буюу мал хөрөнгөд ороодох нь хялбар. Гарц гарамтгай. Ажил төрөл ажил үйлсээ төхнүүлэхэд төдий л ухаалаг бус. Харин хэсүүчлэн эд юм олох цуглуулах дуртай. Санаа сэтгэл уужим, бага насандаа барцад ихтэй. Өөрийн гмийг ухаарч хүлээхгүй далдалж нуумтгай. Нас өдөр 73 хүрнэ. Тохиолдох барцад 5, үр хүүхэд 100. Усан хонин жилтэн шороо хийгээд баруун урд зүг ээл муутай. Онгон мод хуглах, гэмтэх, булаг ус хөндөх, бохирдуулахаас болгоомжилж бурхан тэнгэр лусын хаадыг дахиж явбал сайн. Хөхөгчин буюу модон хонжилтны амин махбод нь шороо, биеийн махбод нь хумхын доторх төмөр, эргэтний махбод нь мод, хиймрийн махбод нь гал, сүлдний махбод нь мөн гал болоо. Санаа сэтгэл уужим, идэх өмсөх нь элбэг, бие том, эргэтэн бүрэн тодорхой. Аж төрөл ажил үйлд мөнгөнөө. Ханийн халамж нөхрийн туршиг сайн бол ажил төрөл төвшин. Насны доод хэмжээ 60, тохиолдох барцад 3, өөр хүүхдийн заяа 2 болоо. Төмөр хийгээд баруун зүг ээл муутай. Хутга мэс, хөрөө хянгар, барс ирвсийн арьс, хүүхөнгөтэй эдем хэрэглэхээс болгоомжлох учиртай. Хонь жилтэн хаврын улирал нүд элэг цүсний өвчнөөс сэрэмжилж аж төрөл ажил үйлсээ хичээнгүй байж дадал сурваас уруудахт ороодохын гэмээс гэтлэгдмээ. Гал хонь жил буюу улаагчин хонь жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь их мөрний ус, эрхний махбод нь гал, хиймрийн махбод нь гал, сүлжний махбод нь мөн гал болоо. Биерхүү хүч тамир их шудраг, голч хүний мөс нөхрийн хандлагаа сайн. Сансан зорьсондоо хүрдэг алдар нэр сайн, бусдын ач тусыг ухаарч хариу барихыг хичээнэ. Гал хонь жилтэн эд хөрөнгө идэх өмсөх зүйлээр элбэг. Газар усны эзэдийн хорлол хийгээд элдэв дон шүглэх, бөөр бэлхүүсний өвчнөөс сэрэмжлэх учиртай. Нас өдөр 77 хүрнэ. Тохиолдох барцад 6, үр хүүхэд олон. Ус цасны аюул нүүрлэн, хойд зүг ээл муутай. Шаргачин буюу шороо хонжилтны амин махбод нь шороо, биеийн махбод нь огторгуйн гал, эргэтний махбод нь шороо, хиймрийн махбод нь гал, сүлжний махбод нь мөн гал болоо. Насан туршид жаргал зовлон ээлжил санаа сэтгэл элдэв зүгт сарнай тугай. Буян хишиг буурч болзошгүй. Шороо хонжилтэн орон гэртээ үл тогтон тэнүүчлэх дуртай. Эмэгтэй хүн болбоос эр дагамтгай өөрийн хөсөн дурсалнаа заавал авах гэж зүтгэнэ. Эд юмаа эвлүүлж өөд татгаасаа эвдэн өрөнд харан хийх нь илүү. Ах トゥ болон аливаа хүмүүнийг инэрч туслах нь бага, уур уцаар ихтэй, эдийн гарц гарамтгай. Өөр хүүхэд ах トゥ байвч тус болох нь цөөн. Харин хэл ам яршиг тэр учруулах нь олон. Иймээс үр ач ах トゥ нартайгаа элгэмсэг дотн явахыг хичээхийн зэрэгцээ. Дайсныг хорлогч хийгээд өвчнөөс болгоомжилж явах учиртай. Насны доод хэмжээ 64, тохиолдох барцад 6, өөр хүүхдийн заяа олон боловч тус болох нь цөөн. Мод ба зүүн зүг ээл муутай. Бичин жилтний төөрөг, түгээмэл шинж. Бичин жил төрсөн хүн ихэвчлэн өргөн тагдгар биетэй цээж өргөн, яриа үг нь хааш яаш, биеийн арьс нэмгэн чин зориг төдгүй бодох сэтгэх нь олон. Хийж бүтээсэн үд мэд хөнгөн хуумгай, хаашаа зорж явах нь тодорхой бус, тоглох наадах дуртай, үг хэл итгэмж муутай, ааш хуйрамтгай, өнгөндөө ариун цэврийг эрхэмлэх боловч жухамдаа бохир идэрштэй. Үйлдэх хийх нь чөлөөгүй боловч гүйцээх туйлбар ядмаг.
Бичин жилний түгээмэр шинж ийхүү боловч төрсөн жилийн өнгө жилийн өнгө махбодороо тус бүртээ өвөрмөц онцлогтой. Усан бичжил. Хар усан бичин жилний амин махбод нь төмөр, биеийн махбод нь элд бэлтийн төмөр, эрэгтний махбод нь ус, хиймрийн махбод нь мод, сүлжний махбод нь шороо болой. Эцэг их ах дүү нартай уулзъятэй, бүжиг хөгжимд авьяастай, ухаан их, эд хөрөнгө хурааж хоримтлуулахдаа сайн, 60 наснда баяжин хөлчөж эзэн ноён болно. Эд эдлэл бүрэн тэгш сүсэг бишрэлтэй, насны доод хэмжээ 70, барцад 7, үр хөхтийн заяа 3, бурхан тэнгэрт залбирч явбал сайн. Шороо хийгээд баруун үрд зүг ээл муутай. Модон бичжил буюу хөхөгчин модон бичжилтний амин махбод нь төмөр, биеийн махбод нь худгийн ус, эрэгтний болон хиймрийн махбод нь мод, сүлжний махбод нь шороо болой. Эцэг ихтэй инрэлтэй санаа сэтгэл сайхан, дээдэс хайрлагдана, өвчин зовлонгүй баялаг чинээлэг аж төрнө. Модон бичжилтний бие том, сэтгэл хөдлөмтгий. Муу хүмүүн ашиг завшаан хайж танилцах нь олон, сэтгэл тогтворгүй, өөрийн аж төрөлд арчаад үдгүй. Эд юм их боловч буурах нь хямд, өвчин ээрэмтгий, уул хаднаас унаж бэртэх, ус болон улаан албаны хорлолоос сэрэмжлэх учиртай. Нас сүүдэр 78 хүрнэ, үр хөхтийн заяа 5, тохиолдох барцад 7, баруун зүг хийгээд төмөр ээл муутай. Хутга мэсний аюулаас болгоомжлох нь зүйтэй. Гал бичжил. Улаан гал бичжилтний амин махбод нь төмөр, биеийн махбод нь уул, бэлийн гал, эрэгтний махбод нь гал, хиймрийн махбод нь мод, сүлжний махбод нь шороо болой. Буян хишиг зан аранш нэр алдар сайн, насны дорд хэмжээ 67, тохиолдох барцад 5, үр хөхтийн заяа 5. Гоёмсог хувцас хунар өмсөх дуртай, эд хөрөнгө ихтэй, ам задгай, омог хүч их, бусдын явдал үйлдэлийг ярих дуртай, өрөөлийн эд юмд шундаггүй, хүсэл тачаал их, хий шар зүрхний өвчнөөс сэргэмжлэх учиртай. Хойд зүг хийгээд ус ээл муутай, усны хор гин болон аюулаас болгоомжлох нь зүйтэй. Шороон бичжил. Шар шороон бичжилтний амин махбод нь төмөр, биеийн махбод нь хүрээний дундах шороо, эрэгтний махбод нь шороо, хиймрийн махбод нь мод, сүлжний махбод нь шороо болой. Омог бардам, зүрх зориг их боловч нөхөрт инрэнгүй, явдал янз нь үзэгсэлэнтэй, ухаан санаа уужим, үг яриа мэргэн, утга төгөлдөр, уйлдах бүтээх авьяас чадал сайн, олонд хөндлүүлнэ. Нас сүүдэр 78 хүрнэ. Тохиолдох барцад 9, үр хөхтийн заяа 3. Эд хөрөнгө чинээлэг, өвчин хий бадгана, газар усны хорлолд өртгөн хэлбэр. Зүүн зүг хийгээд мод ээл муутай. Төмөр бичжил. Цагаан төмөр бичжилтний амин махбод нь төмөр, биеийн махбод нь жимсний мод, эрэгтний махбод нь төмөр, хиймрийн махбод нь мод, сүлжний махбод нь шороо болой. Буян хишиг сайн, өрөөл бусдад тус хүргэх дуртай, алдар аж амьдрал сайтай, уулзаж учирсан хүндээ баясгана, царай сайхан, сэтгэл зөөлөн, эд хөрөнгө ариун, бусдад эд эдээний өглөг өгнө, нас агсан хойноо жаргана, эдийн гарц үлэмж. Нас сүүдэр 70 гарна, тохиолдох барцад 8, үр хөхтийн заяа 1-5, тэнгэрийн эзний болон бузар эдээнээс хорлогдож болзошгүй. Мөн дайсагнагчийн хөнөөл аюул дүртэж мэднэ. Урд зүг хийгээд галт ээл муутай, галын аюулаас ямагт болгоомжилж явах нь зөв. Дахиад жилтний төөрөг, түгээмэл шинж. Дахиад жил төрсөн хүн эцгийн эд хөрөнгийг буснуулж эхийн эд юмыг гэнэ. Омог ихтэй, догшин авиртай, алдаа эндэлтэй гимшгэн түдгүй, хүсэл тачаал ихтэй, өрөөл бустай нөхөрлөх эвдүү түдгүй, гойж гоодох дуртай, нойр баг, нүдний харц бусдыг ширтэмтгий, гэрээс гарч явахдаа биеэс өсөж гоодох дадалтай, далдуур бусдтай нөхөрлөх зугаацах дуртай, гүн сэтгэн бодох тэнхэл сул, гэвч төрсөн жилийн өнгө махбодоор хүн бүрийн онцлог төөрөг өөр өөр жамтай. Усан дахиад жил. Харагчин усан дахиад жилтний амин махбод нь төмөр, биеийн махбод нь элт төмөр, эрэгтний махбод нь ус, хиймрийн махбод нь ус, сүлжний махбод нь шороо болой.
Эцэг их ах дүүдээ үлзийтэй бурхан тэнгэрт залбирч явбал сайн. Би ихэл сэтгэл хөнгөн батгүй. Мартамтгай явдал хөдөлгөөн их нөхөр хамсаа олон ажил үйл дуртай боловч эцэст нь хүргэх туйлбаргүй. Ураг садан өрөөл бусдын хүний үгийг сонсон дагаах дуртай. Насны доод хэмжээ 60 тохиолдох барцад 9 үр хүүхдийн заяа 2 мод хад чулуу усны эзний хорлол нүүрлэж болзошгүй. Иймээс халуун чанарын өвчин газар шороо булаг усны хорлолоос сэргийлэх учиртай. Шороо хийгээд баруун урд зүг ээл муутай. Модон дахиажил. Хөөхөгчин модон дахиажилтны амин махбод нь төмөр, биеийн махбод нь худгийн ус, эрэгтний махбод нь мод, хиймрийн махбод нь ус, сүлдний махбод нь шороо болой. Бие нь бараан хөхөнгөдөг өнгөтэй байх нь олонтой. Эцэг ихтэй инэрлтэй боловч садан төрлийн хүмүүстэй таарамж төдгүй. Хил ам хэрүүл шууганаас буцахгүй. Нөхөр хийгээд нөхөд олон боловч дайсагнагч нь давамгай. Элдв өвчин ээрэмтгий учир сэтгэл санаа өөмөрх нь хэлбэр. Насны доод хэмжээ 60 тохиолдох барцад 5 үр хүүхдийн заяа 1-3. Айлчин гичний хорлолд өртгөө сэрэмжилж явах учиртай. Баруун зүг хийгээд төмөр ээл муутай тул төмөр багад зэвсэг хутга мэснээс болгоомжлох нь зүй. Гал дахиажил. Улаагчин гал дахиажилтны аман махбод нь төмөр, биеийн махбод нь уулын бэлийн гал, эрэгтний махбод нь мөн гал, хиймрийн махбод нь ус, сүлдний махбод нь шороо болой. Буян хишиг зан араншин алдар нэр сайн, элдвийг сэтгэн бодомтгой, арга башир их, хил ам хатуу, гарын үрдүүт сайтай. Гал дахиажилтан ан амтан бүрлэхэд баясдаг, явдал үйл салан задгай, мартамхай, насны доод хэмжээ 65. Тохиолдох барцад 6, үр хүүхдийн заяа 5 бүлгөө. Оршуулгын болон сүм хийдийн газар орон байрын хорлол гэмээс сэрэмжлэх учиртай. Хойд зүг хийгээд ус ээл муутай. Шороон дахиажил. Шаргачин буюу шороо дахиажилтны амин махбод нь төмөр, биеийн махбод нь хүрээний дундах шороо, эрэгтний махбод нь мөн шороо, хиймрийн махбод нь ус, сүлний махбод нь шороо болой. Омог зүрх их ам бардам, ухаан бодол хөнгөн боловч сонсон мэдснээ мартахгүй, хүсэл тачаал их өг дууцун альва хүмүүнд илхэмсэг. Шороон дахиажилтны гэмн атаа тэмцэл ихтэйг харамч хахир зантай. Нас сүүдэр 70 барцад 7 үр хүүхдийн заяа 6. Орон суурин газар болон усны хорлол нүдний хийгээд элэг зүсний өвчнөөс хичээн сэргэмжлэх учиртай. Мод хийгээд зүүн зүг ээл муутай. Төмөр дахиажил буюу цагаагчин дахиажилтны амин махбод нь төмөр, биеийн махбод нь жимсний мод, эрэгтний махбод нь төмөр, хиймрийн махбод нь ус, сүлдний махбод нь шороо, буян хишиг ариун, нэр алдар аж төрөл сайн. Тэрчлэн хиймэр лундаа сайн, эрх мэдэл их, эд хөрөнгө эдээ ундаа элбэг, хүсэл тачаал их, дайсныг нарах тэмцэл тулаанд манлайламтгай. Нас сүүдэр 70 хүрнэ. Тохиолдох барцад 7 үр хүүхдийн заяа 4 эцэг эхийн оршуулгын газраас хорлол буй. Тусаж болзошгүй өвчин хий халуун, урд зүг хийгээд гал ээл муутай. Нохой жилтний түүрэг. Нохой жилт төрсөн хүн уур уцаар омог их, гадна дотноос уучрах хор аюулыг угтан мэдэрч болгоомжлох сэрэмж сул. Хүссэн дурсалснаа гүйцэлдүүлэх гэж махран зүтгэмтгий. Эд юмаа хайрлах хямгадах төдгүй. Олон юм бодож сэдэнхийн алдаа эндэлтэй өвл гэмшин, хатуу ширүүн үхтэй, өөрийн хөсөл шунлыг өөрөө гал мэт бадраана. Өөртөө ээлгүй гар зучруулах хүнтэй нөхөрлөмтгий. Их ярьж бусдыг өөлж буруу шаах дуртай. Хэсэн тэнүүжлэх дуртай, алхаа гიშгээ түргэн, өрөөл бусдад тус хүргэх, өглөг өгөх дуртай. Хүсэл тачаал их альваад шудраг голч буур сууртай хандах боловч гэмт үйлд өртөн өөрөө хохирох нь олон. Дээд хүмүүсийн хүндлэн нөхөрлөл ханилгаа сайн. Нохой жилтний төөргийн ерөнхий шинжийн боловч төрсөн жилийн өнгө махбодоор наривчлан үзвээс төөргөн тус бүр өөр онцлогтой. Гал нохой жил. Улаан гал нохой жилтний амин махбодын шороо, биеийн махбод нь гэрийн дээрх шороо, эрэгтний махбод нь гал,
Хэмрийн махбод нь төмөр, сүлдний махбод нь гал болой. Буян ишиг хомс, сэтгэл хөөрөв өөрийн ашиг тусыг ихэд эрхэмлэнэ. Хань хийгээд анд нөхдөөсөө салж сарнихын хорлол их. Гэр оронд нь аюул нүүрлэх халуун өвчин тусах, эрэмдэг болохоос ямагт сэрэмжлэх учиртай. Насны доод хэмжээ 68, тохиолдох барцад 7, хүүхдийн заяа 3. Улаан альбан газар усны эзний хорлолоос сэрэмжилж уул ус аргадан дахиж явбал зохистой. Хойд зүг хийгээд уус ээл муутай. Модон нохой жил. Хүүх модон нохой жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь уулын үзүүрийн гал, эрэгтний махбод нь мод, хэмрийн махбод нь төмөр, сүлдний махбод нь гал болой. Эд хөрөнгө идэх өмсөх хэлбэг, ааш зан, ухаан бодол сайн. Урлах уйлд мэргэн, бие бэлтэр сайхантай. Орон хотын эзэн түшмэл ноён болж ашиг орлого ариун, ах дүүгийн гараас авлага ихтэй явах төөрхтэй. Энэ үйлсэд нь улаан альбан нөхөр дагуул болж туслана. Нас өдөр 79 хүрнэ, тохиолдох барцад 5, үр хүүхдийн заяа 3, модон нохой жилтэн төмөр хийгээд баруун зүг ээл муутай. Шорон буюу шар нохой жил. Шар нохой жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь талын мод, эрэгтний махбод нь шороо, хэмрийн махбод нь төмөр, сүлдний махбод нь гал болой. Ухааны жолоо охор, уур хилэн их, олон юмсын хүсэн санаж сэдвч гүйцэлдүүлэх нь хомс, үг яриа олон, дачаал их, бусдыг өөлөн шоорлох хийгээд тоглоом наадамд дуртай. Сэтгэл зөөлөн өрөвч, зүүдлэмтгий, өрөөл бусдад муу санвал үл мартна. Эд хогшил асаргүй, нас өдөр 70 хүрнэ. Тохиолдох барцад 7, үр хүүхдийн заяа 3, хий шар мэдрэлийн өвчнөөс сэрэмжлэх учиртай. Мод хийгээд зүүн зүг ээл муутай. Төмөр нохой жил. Цагаан төмөр нохой жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь гэгэн, төмөр, эрэгтний болон хэмрийн махбод нь төмөр, сүлдний махбод нь гал болой. Буян хишиг эд хөрөнгө их, идэх өмсөх нь элбэг, ухаан тод хурц, явдал мөр ажил уйл цэвэр, санаа сэтгэл цагаан итгэмтгий. Буйны үйл язгуурт дуртай, урлах бүтээхэд мэргэн, үг цөөн, хорвоогийн аж төрөл бодлогогүй, нойр их, эд хөрөнгө аривжих хорогдох нь хялбар. Нас өдөр 77 хүрнэ. Тохиолдох барцад 7, үр хүүхдийн заяа 3-аас 4. Хулгай дээрэм дүртэх, гарлын аюулаас ямагт болгоомжилж явах учиртай. Уурц зүг хийгээд гал ээл муутай. Усан нохой жил. Хар усан нохой жилтний амин махбод нь шороо, биеийн махбод нь их талын ус, эрэгтний махбод нь ус, хэмрийн махбод нь төмөр, сүлдний махбод нь гал болой. Санаа сэтгэл уужим, ухаан их, шудраг голч, зусар бэлэр зангүй, хүмүүст хайрлагдана. Өвдөх өвчлөх бах, дайсны хорлол их, үр хүүхэд төрөл садныхаа төлөө ямагт санааж зовж явах боловч тэдний хариу ач тусыг төдийл ухаж мэдэхгүй. Усан нохой жилтний эд хөрөнгө асаргүй, хүүхэд зөөн, төрөл сад нь өөрийг нь харж хандах нь төдгүй. Хэлсэн үг нь хүндтэй, хүний нүур аятал харах хүсэл үгүй. Үл мэдэгдэх шалтгаанаар дээдс хийгээд төрийн зүгээс хорлол нүүрлэн, хааны цааз болон месийн аюул учирч болцошгүй. Муу юмны хорлол барцад газар л усын хорлол их. Насны доод хэмжээ 60, тохиолдох барцад 5, үр хүүхэд цөөн, шороо хийгээд баруун урд зүг ээл муутай. Хилэнц хийгээд 10 хар нүглийн үлийг хичээн дэвчиж газар шороонд болгоомжтой хандвал зохистой. Гахай жил. Гахай жил төрсөн хүн хэвтэр их. Босос хөдлөх дур сул, эдэш ихтэй ариун цэврийг төдийлүүл эрхэмлэнэ. Сайн муу үлийн алийг ч хийж чадна. Явдал хөмөр ороо бусгай, үг яриа бүдүүн бараг, бусдыг сүр далайлгах айлах хичээхээс болгоомжлно. Үйл үлдэвч өөрт тус баг,
Худал хуурмаг амлах, сайн санаж нөхөрлсөн хүмүүнд уурлан уцаарлах хэлбэг. Бусдаа эвдэрч муудалцвал хар санаа өөрлөнө. Гахаа жилтний төөргийн түгээмэл шинж ийм боловч төрсөн жилийн өнгө махбодоор тус бүр ялгаатай. Гал гахаа жил. Улаагчин гал гахаа жилтний амин махбод нь ус, биеийн махбод нь гэрийн дээрх шороо, эрэгтний махбод нь гал хэмрийн махбод, гал сүлтний махбод нь төмөр болой. Хишиг буян ариун бус, өвчин зовлон нүүрлэмтгий, эцэг ихтэй ширүүн догшин дээдстэй таарамж мөн. Галын аюул осолд өртөж болзошгүй. Халуун өвчин болон газрын эзний хоромжлолоос сэрэмжил. Нас өдөр 68 хүрнэ. Тохиолдох барцад 7, үр хүүхдийн заяа 3. Ил жилийн бэлгийн тоолын 5 сар төрсөн бол ухаан хурц. Ус ээл муутай тул усны аюулаас болгоомжлох учиртай. Хойд зүг ээл муутай. Модон гахаа жил. Хөхөгчин буюу модон гахаа жилтний амин махбод нь ус, биеийн махбод нь уулын үзүүрийн гал, эрэгтний махбод нь мод, хиймрийн махбод нь гал, сүлдний махбод нь төмөр болой. Бие лагшин том, мах марай их, идэх өмсөх нь элбэг, зан ар сайхан боловч зочмог уур хилэн их. Санаж бодсноо ил гаргах нь ховор. Эр хүүст хүн бол хүнтэй нөхөрлөх дуртай, анд нөхөд хийгээд төрөл садныгаа хуурах мэхлэхээс үл буцна. Муу хүнтэй нөхөрлөх нь хэлбэр, эд юмаа бусдад найр тавин өгч туслах дуртай. Насны доод хэмжээ 64, тохиолдох барцад 5, үр хүүхдийн заяа 3, баруун зүг хийгээд төмөр ээл муутай. Төмөр хийгээд мэсний ослоос сэрэмжил. Шороо буюу шаргачин гахаа жил. Шаргачин гахаа жилтний амин махбод нь ус, биеийн махбод нь талын мод, эрэгтний махбод нь шороо, хиймрийн махбод нь гал, сүлний махбод нь төмөр болой. Эд хөрөнгө хоол унд элбэг боловч зарлаг гарах нь хэлбэр. Санаа сэтгэл уян зөөлөн ухааны жолоо охор, төрөл садандаа тусдын болохдоо хойрог. Дайсан болон эртээр үед нутгалж байсан газрын эзний хорлолд өртөмтгий. Насны доод хэмжээ 67, тохиолдох барцад 6, үр хүүхдийн заяа 2, мод хийгээд зүүн зүг ээл муутай. Төмөр гахаа жил. Цагаагчин төмөр гахаа жилтний амин махбод нь ус, биеийн махбод нь төмөр, эрэгтний махбод нь төмөр, хиймрийн махбод нь гал, сүлний махбод нь төмөр болой. Буян хишиг ариун, идэх өмсөх хэлбэг, ухаан тод, явдал бүр цэвэр, хүмүүст хүндлүүлнэ. Нас сүүдэр 70 хүрнэ. Тохиолдох барцад 7, үр хүүхдийн заяа 2-4, гал хийгээд урд зүг ээл муутай. Усан гахаа жил. Харагчин усан гахаа жилтний амин махбод нь ус, биеийн махбод нь их талын ус, эрэгтний махбод нь мөн ус, хиймрийн махбод нь тал, сүлний махбод нь төмөр болой. Санаа сэтгэл уужуу сэргэлэн ухаан их, гол шудраг, хүмүүст хайрлагдана. Буян хишиг ариун, эд хөөнг, идэх өмсөх элбэг боловч өглөг гарлага ихтэй. Өөр амаг атааж өтөөтэй, ажил үйл дуртай, насны доод хэмжээ 65, тохиолдох барцад 100 байна.